Сайн хүмүүн үү? Хулгай ирж байсан уу? Үгийн дараа юу ч хийх болдог вэ? Юм уулгалж байсан уу? Христэд итгэж найдаарай. Энэ бол ердийн нэг жоо. Жоо тэнгисийн ирэг дээр байдаг гэртээ өглөөрт тусч талх шараад нэг их бодох санах юмгүй дээр нь цэцгийн тус зүгийн балх түрхэж байна. Дараа нь жоо гадаа гарч өглөөний сэрүү татсан агаараар цээж дүүрэн амьсгалаад аягтаа сүгэ балгалж цоо шин өдрийг угтан дуулах шуудын жиргээг сонсонгоо сарнаан цэцэрлэг рүүгээ харав. Тэгээд тэнгисийн зүг хараа бэлчээн борооших гэж байгааг үзээд инэмсгэллээ. Бороо орвол цэцэрлэгээ услах хэрэггүй болох учраас тэр. Жоо бол нийтлэг хүн. Тэр өөрийн тойрон хүрээлэх орчлон дэлхийн тухай, өөрийг нь бүтээсэн бүтээгчийн тухай нэг их боддоггүй. ертөнцийн эзэн тэрэнд ам амьдрал өгсөн боловч ертөнцийн эзэн өөрийнх нь төлөө ямар нэгэн зүйл хийсэн эсхийг түүнээс асуувал санаанд нь ганц ч юм орохгүй байна. Ердийн нэг жөвд бол энэ бас л нэг ердийн өдөр. Яг ч тийм биш ээ. Жөвд болон түүний өнөө өглөө хийсэн зүйлд ердийн юм ганц ч байхгүй. Угтаа тэр бол хүний бүтээсэн төхөөрөмжөд өгч очиж чадхааргүй гайхамшигт механизм юм. ертөнцийн эзэн таны төлөө юу хийсэн бэ? Юу ч хийгээгүй. ертөнцийн эзэн ер нь таны төлөө юм хийсэн үү? Ахаа, би шалгалтын гатлуу гүйж байсан чинь шалгалтын гард гарч ирсэн. Гэхдээ би сайн мэдэхгүй байна. ертөнцийн эзэн таны төлөө юм хийж байсан уу? Их юм хийсэн. Би Лос Анжелес руу $3 нааш ирэх автобусны тасалбар бүдүүлэг үг хэлчихье. Уучлаарай, би уут марафонтаад ирсэн. Түүнээс 2-7 хоногийн өмнө би ажил орох замдаа тэнгэр рүү хараад ертөнцийн эзэн хэрв би энэ ажлаасаа халагдах юм бол та намайг Лос Анжелес явж дуу хөгжмөө хөөгөөсэй гэж хүсэж байна гэж би шууд ойлголоо гэсэн юм. Тэгэд би ажлынхаа босоор даввуугүй юу халагдчихсан. Гэтэ тэр надад тус болоогүй, юунд ч тус болоогүй. Хунгаа надад олон хэцүү жил байсан. Тэр огтхон ч туслаагүй. Тэр танд амьдрал өгсөн. Оо, энд итгэн те. Тэ, тэр надад амьдрал өгсөн гэдэгт итгэж болохоор байна л да. Хэн мэдчихлээ. Тэр танд ухаан бодол харахнууд өгсөн. Холдож үз. Хунгаа. In 2007 онд Японы гаргуу дэрдэмтэд гайхалтай робот бүтээсэн. Хүнтэй их адилхан, бүр хүн шиг хөдөлж чаддаг учраас гайхалтай гэлээ. Гэхдээ энэ роботонд мэдээж амьд биш л дээ. Тэгээд бас бодож, харж, сонсч, хүрэлцэж, амталж, үнэрлэж чадахгүй гэх мэт Homo sapiens буюу хүн төрөлтнөөс илт ялгаатай хэдэн зүйл байв. Энийг тооцвол энэ робот хүний бүтээсэн технологийн гайхамшиг байлаа. Түүхэн энэ үед шинжлэх ухааны бүтээж чадах оргил бүтээл энэ байлаа. Энэ роботын хийж чадахгүй өөр хэдэн зүйл бас байлаа. Тухайлбал гүй их битгий хэл хүнтэй адилхан алхаж чадахгүй байлаа. Яагаад гэвэл хүний хөл гэдэг дугаар айлгаж дөнгөөргүй дэндүү нарийн бүтцтэйг эрдэмтэд мэджээ. Хүний шагаа тулгуур, зөөллүүр, хөдөлгүүрийн үүрэг гүйцэтгэдэг. 1 километр гүйх хооронд хөл хэдэн тонны ачаалал ирдэг вэ? Хөл асар их ачаалал тэсвэрлэж чаддгийн зэрэгцээ уян хатан байх. Хүчээ хурдан сэргээх чадвартай. Хөл болон шагаа нь 26 яс 33 үе 100 гаруй булчин шөрмөс холбоос мөн судас мэдрэлийн судал арьс зөөлөн идүүдээс бүрддэг. Энэ бүхэн цогц үйл ажиллагаагаараа биеийг тулгууртай, тэнцвэртэй, хөдөлгөөнтэй байлгаж өгдөг. Харин Жоугийн хосгүй хөлийг ертөнцийн эзэн зохион бүтээсэн учраас тэр ядаж цөх юмгүй цэх зогсож алхаж бай.
Түүний хийсэн байдгалыг хатаамжч бас байдгалыг юм биш байлаа. Үнийг талахыг буудаагаар хийсэн бол буудааг хөрсөн дургуулсан. ертөнцийн эзний бий болгосон хөрсөнд шим тижэл өгөх бодисууд агуулгадгийн хүчинд буудаан үр боловсрон бүр их үр ургуулдаг. Үр тариаг хураан гурил хийж хөрөнгө ус хоёртой холин талах барьснаар Жов ертөнцийн эзнээс заяасан хоол идэх дуршлаа хангах идэх юмар хангагдаж энэ өдрийн ирж хүчээ авч байна. Мөн Жов хатаасан талхан дээрээ түргсэн цөцхийн тосыг сүүнээс гаргаж явсан бол сүг үнэнээс саас. Үнэ ертөнцийн эзний бүтээсэн хөрсний шимт бодисуудаар тэжээгдэн ургасан өвсийг хэвэн сүү орсон. ертөнцийн эзэн өөрийнх нь бүтээсэн хөрснөөс ургасан цэцгсэн шүүсийг цуглуулахаар болгож бүтээсэн энэ шавж бал боловсруулан гаргадаг. Зөгийн балны орцонд фруктоз, глюкоз, ус, тос, зөгийнөөс ялгардаг өвөрмөс фермент янз бүрийн харьцаатай байдаг байна. Зөгийн хэлээрээ цэцгийн шүүсийг сорж биедээ байдаг уутанцарт нөөцөлдөг. Уутанцар нь цэцгсэн шүүсээр дүүрэхэд үүр лүгээ нисч очин нөөцөө үүрний зөгийнүүдийн ам руу гуйлгдаг байна. Энэ зөгийнүүд нь өөрсдийн биеэс фермент ялгаруулан бал руу нэмэх үүрэгтэй. Энэ ферментүүд шүүсийг химийн урвалд оруулан боловсруулж усыг ууршуулдаг. За ингээд эцэст нь амтд шүүс зөгийн сархиагны нүхэн дагуулгдан явандаа боловсрсон бал болдог байна. Жов яагаад сүү уваа гэвэл ертөнцийн эзэн түүний бие махбодыг ус чигээр хангахын тулд дахин үүсэх цангааг заяасан байна. Ийм болохоор тэр ертөнцийн эзний бүтээсэн газар шороонд ургасан өвсийг хэвсэн үнэний сүг уухыг хүсжээ. Өвснөөс шим тижэл авахын тулд үхэр өвсийг эхлээд шууд залгин говруу буюу гэдснийхээ эхний хэсэг рүү оруулдаг. Говруу нь өвсөөр дүүрэхэд үхэр амс хийж залгсан өвснүүдээ баг багаар гуйлгаж хэвдэг бөгөөд хэвсэн өвс үхрийн гэдсний хоёр дахь хэсэгт орно. Үхэр өвстэй хамт 9 жорын юм залгивал мөн энэ хэсэгт ордог. Өвс дараа нь гэдсний 3 дахь хэсэгт очиж бүр сайн задардаг байна. Ингээд сүүлд нь бидний ходоодтай адил үйл ажиллагаатай 4 дахь хэсэгт өвс очиход өвсний өчүүхэн бутархайнууд нь хүчлэг орчинд бүр сайн задарч цусны гүйдэлд нэвчиж болохоор болдог гэж. Цуснаас зөв орц найрлагыг шүүж аван сүү боловсруулдаг булчирхайнууд үнэний дэлгэнд байдаг бай. Сүүний найрлагад химийн бодис хэдэн зугаараа агуулгаддаг. ертөнцийн эзнээс заяасан гэрэл мэдрэг сая ис тарих руу дүр зургийг илгээдэг булчингуудтай гайхалтай нүдэрээ Жов цэцэрлэгээ харлаа. Цэцэрлэгт нь өнгө алгалсан цэцгэс зөгийн ирж амтд шүүсийн сорон Жовгийн өглөөний ундны балыг боловсруулахыг хүлээцгээж байв. Манер бас үнэхээр гайхмар бүтээгдсэн чихээрээ цоо шин өдрийг угтан бүхнийг урлсан тэр бүтээгчийг магтан дуулах янз бүрийн шувуудын жиргээг сонслоо. Бороо тусалж эхлэхэд мань хүн бороон тусал бүрийг бүрхүүлэн ээж шидийн юм шиг тогтоон барьж байдаг тухай ч бодсонгүй. Усны гадаргуун таталцал нь энэ шингэний өнгөн хэсгийн уян хатан давхаргаар тодорхойлогддог. Физикт энэ үзэгдлийг усны бүрхүүл гэдэг бөгөөд энэ давхарга нь зарим шавж жижигхэн зүйлсийг усан дээр явж байгаа мэт харагдуулдаг байна. Борон туслууд тэнгэрээс бууж явах үед наран энэ тунгалаг шингэн дундуур нефт гүйж солонгийн 7 өнгийг туяар авдаг. Энэхүү нарны туяа усанд тусаж байх үеэс нарны гэрэл секундэд 300 мянган километрийн хурдтайгаар шув шулуухан чиглэлтэй аясаар ирэхэд тэрхүү өчүүхэн баг хурдтай усан тусал гэрлийг тоо томшгүй олон чиглэлд хугалж байдаг байна. Жижиг тусал захгүй далайд буухтаа дув дуурах тойргоор бяцхан долгион үүсэх бөгөөд энэ энерги нь хөлгүй далайд шингэдэг.